혹시 언처 커뮤니티 조구쓴 반 얼음 자도사 얼음 자 허른두른 책임 민득 다 근데 우리 이는 어떻게 너그러면 이익을 익힐 줄은 자 도름 되겠다 막자리 신칠득증 요 익힐 시드들 어다 반칠한 시티 뭐 못한 하사보요 아로카 자 되겠다 벌써 만화 겸이디는 어떤 미트림치대 팀에 솥 마찰한 대로 국주도 죽는고 인해 밀기주자가 인대로 어떤 카운카 시티에를 벗은 바가 자 되게 자도 저 두루마 어디였는데 국들의 힐치게 하도콘 시티우틱 디실치게 비우리가 오긴 미트림치대 지금 넬딱 흐틀지 그지 왔지 온데 벨딱 흐틀지 왔으면 돼 자 이게 저도 저 이게 오르지 다시 트라이 여기 인기지 Ankara'da Afrika'nın Mlawi ulusun иргэд цусрагч байж болзошгүй 8 хүнийг шатааж яа гэсэн байна. Яг үндэ 8 шумуул байсан гэсэн. Сэтэтэн шүү. Сэтэтэн шүү. Манай Монголын улс төр сэтэс яг цусрагч байж болзошгүй яг хэн байх вэ? Яг зэрэг гаднах төрхөөрөө бэлэгдэж юм биш. Яг жоохон саяатай. Тэгээ жоохон ингэ бодлон дандаа цусууддаг болохоор яриа жоохон тийм. Миний хор бол оюу хор л гэшүү. Өдрийн цагаар дандаа унтчихэд шүү. За, COVID-19-ийн эдгэрч тусгаарлах байранд шилдсэн хоёр иргэн гэртээ харьлаа гэсэн байна. Одоо ер нь бүр эдгэрээд бүр харих боломжтой, дэлгүүр оршоо хэсэг боломжтой болсон байна. Сайхан мэдээ байна. Баяр хүргэе да. Өөр одоо юу гэдэг вэ? Тэгвэл одоо минь гээд юм дээр орчих гэж бодсон. Тэгээ. Гай мэдээ орсон байна. Бэги маань гаж ирчихсэн. Ингээд биднээс унт цуцсан ч гэдэг. Чи яач юм? Хитүү айсаа өгч юу? Балахын хоёр ихр маань. Цагаатрик босох гэж байна. Гэтэ ер нь бол энэ хэцүү өвчнийг дусаад идгээд тэгэл чөлөөтэй болно гэдэг л шоронгоос гарахаас илүү гой мэдрэмж ах тээ баска. Чи өмнө нь баска. Шороо ороогоор явчихсан манай баскас юм. Утаа махны хэрэгэн гэж. Утаа мах. Тан буруугаар хэлээд динжи мянгаас мах уулгаа. Би дараа нь явж зах цаанда хөө үлдсэн. Замдаа Улаан махны хэрэгээр орсон байхгүй мах улгаалаад орсон. Давхар махны залт гэдэг. Давхар махны. Чира. Мистик тус. Эсвэл шоронгоос гарахаас илүү гоё мэдрэмж явах. Нэрэ баг үгүй нүрд тулчаас яваа. Гэтэ тэр чинь эдгэрсэн мөртлөөс хүн боломжтой гэдэсэн юм сте. Зарим нэг улсад бас. Ер нь вирус чинь бүрэн эдгэрсэн дахиад тусаад байгаа байхгүй гэсэн шүү дээ. Нэг солоо солоо гоч чинь нэг эдгэрэл гараа авсан хүмүүс дахиад тусаад. Вирусын тоо багаснуул гэхээс бүрэн эдгэрдэггүй. Гэтэ тусан хүмүүсийн нэрийг нууцлаж байгаа нь бол бас зөв үү те? Зөв шүү дээ. Зөв шүү дээ. Тэр зөв шүү. Яах вэ? Чи нэрийг мэдчих. Гэхдээ үнэхээр ингэтийн тараа ячих бол зарлаа шүү дээ. Мэдчих гэдэг нэрийг заавал. Яг тийм юм. Юу мэдсэн бас бид нэг үс. Чи доктор гэж хэлэх нууд гэлээс. Би ч бас нох юм носаар чи. Тэрнтэй чи ямарч ялгаа. Энд нэр хүн болох мэдээд байвал яах юм. Тэ. Санти чи. Тэ. Ковид санти гэх. Бач юу гэж. Йоо. Эч. Манай санти эч. Эч. Эрэг залуу. Ковид. Би ингэж өөрийгөө дормчлуулчихад энэ үү. Дахиад дормчлуулчихгүй. За яа чи? Үргэлжлээ. Оо, өгөхгүй шүү дээ. Энэ бүр юм шидүүлээд аваа сурахгүй. За дараагийн шидэв. COVID-19-ээс сэргийлж хоригдлуудыг суллах асуудал яригдж байна гэсэн байна. Гэтэ үнэхээр боёс талаа. COVID-19-ээс хоригдлаар ирсэн. Шалаа. Буруу хэлээч. Энэ болохгүй бай. Энэ нэр өнөхөөр сэргэлж идчихэж байгаа байхгүй юу? Хоригдлууд ингээд гудмаар хашлахад байх юм бол би л авалчлах байх шүү дээ.
сэдв тусгай нисгийн суудлын зарна гэж иргэдэг цалинч байгааг анхааруулсан гэсэн байна. Зүрцэн иргэдэг 500 удаа уучлалт гуйлгаж шийтгэж байна. За ер нь бол ээ ямар айн шийтгэл. Зарим болсон тул юу агаад байна шүү дээ. Буудаад байгаа шүү дээ. Тэр хажууд гайг байна тийм ээ. Оролцож байгаа хэрэг тийм ээ. 50 sheets of grey гэдэг шиг 500 sheets of grey. Ваа. Арай таашаа даа. Чөөр их 500 удаа оролцож. Аппар зүрцэн шигаад байна. Ээ. За баярлалаа. Аа нэг тол зүгээр яг тэгж илүү шийтгэл бол 500 эдг кино үзүүлсэн бүр амжилт. За дараагийн сэдэв. Хүний эрхийн үндэсний комиссийн дарга Чэ Бямбд орж гүлэг гиснэ тайлбарлал өгсөн байна. Та хөө сонссон байх те. Өөрөө бас маш гүлэг шиг юм байл те. За гүлэг гэдэг чинь ер нь тийм өхөөц нэр юм биш тээ. Өгсөн нохооцор. Одоо баг яг хаад нэг ингэтэй болчихснаа чи өнөөдөр ямар гүлгээ харагчлаа гэх юм байна шүү дээ. Нохооц гэж. Өшөө тийг гуцалтай адр гэж үг. Ах гэхдээ ер нь яг хэлсэн бүх үгэн тийм хүнийг ингэж өхөөц чилдэг юм биш тээ. Бөбөө нэрийг бөө бөө гэж. Бөө бөө. Энд тэр мэт төсөлт юм байна. Бобо гэхдээ бобо баба хараад болгоныг одоо тэгээд өхөөртөө тэгвэл кичи ч юм уус тэгээд өхөөрт юм аа ямар л юм бэ? Оо тийм. Кичи хэмээн. Кичи хэмээн гэдэг. Яг хаа яг ч sorry яа. Гүрхэн тийм. Орлын. Ямар дураараа хэмхэн бэ? Оо яг гэдэг чи хүнийг хайрлаж шүү тамина. Ирчүүдэг хайрлаж шүү. Мөнгө илдүүлж чадвал хайрлаа шүү. Тийм шүү. Мөнгө илдүүлж чадвал. Би яг тийм утгаар хэлээгүй шүү. Би биш тийм үзэл би яг яс нэг охин руу харилцдаг охин руу гадаг. Сайхан амарсан уу гэж комин гэж бодлоо. Бодлоо. Чи өөрөө юу ч хийхгүй бол. Байсан л таагасаа. Яг хөө бид нар дунд тэр үгэндээ блок хийлж байгаа биш шүү дээ. Ер нь бол арай өөр юм л баялаа. Ер нь энэ үгэнд бол нэг тийм одоо буруу байхгүй. Байхгүй шүү дээ. Тэгээ тэгээ тайлбарлагын буруу байхгүй. Зүгээр тэгээ хэлчих юм аа л ихэд яах вэ? Тийм Монголчууд өөрсдөө заавал тэрийг тийм хараал болгож ашиглан буруу байхгүй. Зүгээрээ сандны үйлдэл. Одоо ер нь гадаад яд тийм дог дог гэд дөрмжлт юм уу? Папи. Одоо папи. Папи папи гоо яг ингэж болсон. Fuck fuck me папи юу л уурахгүй юу? Нөө Fuck me papi. Fuck me. Oh my god. Мутэч нэгээг. Тэр нэг үлгэмэлтэй гүлэг шиг хайрц гээд үг хэлсэн мэлээ шүү дээ өөрөө. Аа. Зөв. Аль эртнээс л ерөөсөө бид нар чинь нэг юм тийм хараал хэлдгүүл хэлсэн мэлээ шүү дээ. Үсэн нохоо цар тий. Үсэн баас. Кичи бичи. Одоо сайхан үг. Гоё үгнүүд шүү дээ яг цаа. Кичи чи хамгийн гоё. Жингэр мингэр чи. Жингэр чи. Тий. Яса би өөрөө чимэрхэг амттай байгаа. Би та комедийн нэрийг солих хэрэгтэй юм биш. Би та комедийн нэрийг өгөх байх. Атаны төргөөс өгөх нь буруу юм. Цагтаа цагтаа цагтна. Цагтаа цагтаа цагтна. Үш оо шинэ явсан гэж штэ. Сүпэс хажуул гэн. За ирэх юм гүлэг банкар гүлчгэнүүдэ дараагийн сэдвээр орж байгаа юм. Чи яг чи банкар шүгшүү. Өвөр хангай аймагт дөнгөж төрсөн ишхийг хоньнууд нь барьж идсэн гэсэн байна. Уучлаарай энэ сэдвээс надаа жоохрахгүй надаас нөлөөмсөл. Хоньдоо чи ямар хүнэ гэж. Баснагт Монгол ард хэлдэгтэй яманы махыг халуунд ирдэг. Яа! Ямар гацтай яваа бай бэ? Яа, сүрс бүл нэмлээгээд яманы хорог гаргасан байна. Би захад нэлгэсэн. Хүн төрөхөөр шинэ хоньёс шүл уудаг үстэй тийм. Дүгүй тоньёс ч бас төрөхөөрөө шинэ яманы шүлмөл уудаг юм л яаж. That's time.
шүл ууад бичсэн билээ. Яг л цаваа юм байна. Пакистаны эрх баригчид халдвар тээж байж болзошгүй 100 мянган шашны номлогч нарыг эрен сурвалжилж байна гэсэн байна. Пакистаны хүн ам 100 мянган шүү. Би бид яагаад таарсан юм бэ? За дараагийн сэдв. Бэлгийн замын халдвар өвчин 3-р сард өмнөх сарынхаас 24.8-аар нэмэгдэжээ гэсэн байна. Одоо гэр хоронд байгаа хүмүүс юу болоод байна? Би гайхаад байна даа. Гэр хоронд чинь найз өхөнтэй эсвэл их нэртэйгэл байгаа шүү дээ. Яагаад яаж гадны нөлөө яаж ороод вэ? Хотоогоо ч байж болно шүү дээ. Тэгвэл одоо л монголчууд гэр бүлийнхэн тас их гэж яахгүй юу? Сарат мангатур шаач. Гатур нөө нэгтлэн мэгтэлтэйгаа одоо менежер. Одоо сонголтгүй болоод гэр бүлийн хатгаас. Цаваа энэ тийм бай. Яа хараад ич дараа нуур гэж таа. Монгол бүх зам хаагдчих, бэлгийн зам нэгдэж байгаа. Инг чи биш үү? Ховондо маск гэсэн үгтэй. Оо. Аа. Батагийн хоёр лайн нийлүүлэн шидлээ. Яач би зэний. Бэлгийн зам тийм. Бүх зам хаагдчих, бэлгийн зам нэгдлээ. Тэг. Одоо би тайлбарлаад байгаа шүү. За хоёр дахь нь та нар сонссноо. Өөрөөс нь сонссноо. Боо ариутгай. Аа. За манайхаа би нэг юм хэлий. Би энэ статистик ямарч хамаагүй боосоо бисэн. Яг өгшөө бол мэдчихлээ байгаа шүү дээ. Бид яг хэчиг хоёр сар чи юу вэ? Юу нэ ари 5 жил. Хэлсэн хэлээгүй. Чи ингэж ирэхлээмсэн чи явахгүй. Одоо Монгол даяараа мэдлээ. Тэ. Тэ өгшөө. Чи секси юу гэсэн? Нохоноос ч авд нь шүү. Гарнаасаа ч авд. Чи бир ямаараас яа дуугаа. Салта 20 морой гэж юм хэлдэг. Салта 20. Салта 20. Хинт нь хөл хорж ирсэнээ дараа нь бидний салтаг орж ирсэн. Үш Монголд нэрэ салтаа хорой гэх юм. Яа даа. Эмэгтэйчүүдийн салтаа байцах газар. За шишээ. Чи гарч чигэр чигэр гэж шүү. Чи одоо гар. Чи залаа сайн оруулж байна шүү. За дараагийн сэдв. Зүв амьдрах ухаан төрийн бас байгууллагын тэргүүн цагдаа баримтлагдлаа гэсэн байна. Баримтлагдсан байна. Яагаад те нөгөө бүбөнөрт тусалдаг ичтийн орн гэдэг нь шүү дээ. Ганц шиг тэрнтэй адилхан. Бүбөө. Ахистэй ичтийн орн. Ичтийн орн. Ичтийн орн. Антон дохио гэдэг чинь шүү дээ. Донхон дохио гэх шиг. Оо. Тэр дэвсэн. Тэгэх юм шинэ тий. А за. Загтаах өөрөө зүг амьдрах гэж байна. Йоо. Өөрөө зүг амьдрах уу хаа. Эй. Өөрөө байгууллага руу орсон байна. Тийм байна. Индонезийн тосон. Индонез. Бошгүй юм бэ? Индонез. Мань үзэх гэсэн юм шиг байна. Мань үзэх тосон. Мань тосон. Индонези. Татарагийн сэтв. Индонезийн досхонд сайн дурын сүнснүүд хөл хорой тогтоож ягсан байна. Ковид 19-ийг сүнс тусгүй гэдэг баталлаа шүү дээ. Сүнсэнд ковид 19 тусгүй. Тусгүй жижиг шүү дээ тий. Тий шүү дээ. Хараа л хараа ээжээ гэсэн ээжээ. За дараагийн сэдв манайхаа. Хүний эрхийн үндэсний комиссийн дарга Жэ Бимбд орч эрүүл мэндийн шалтгаанаар ажлаасаа чөлөөлөгдөх хүсэлт гаргажээ гэсэн байна. Манай гүлэг гэж хэлсэн дарга. Гүлэг чинь өгдөгдсөн юм байна. Аль мал имлэгийн онш бол. Эй, задуусаа, сайхан байна. Ингээд улсын онцгой комитет 3 дахь дугаар таханд хүрч байна. Ингээд сүлийн сэдв. Тийм ээ. Аа, гацаа ойлж. Ийм тооцоогоос ирж байгаа хөлөө. Италийн маф ковид 19 халдварт өрчсөн ядуу бороо хүмүүст хоол хүнс тараачээ гэсэн байна. Бас маф бас муу хүмүүс биш юм байна. Цайлгын юм байна. Италийн мафууд бол ядуустай татгалцсан аргагүй салт авсан бай. Сонгодо эмлэгт сิจгэлэгдэж байсан хоёр иргэний хариу сөрөг гарчээ. Ураа!
хариугарсан байна зүрг бүх эрүүл мэндийн яамны эмчлэгтэй мөрөг. Эмчтэн маань одоо үнэхээр бас дэлхийд аяар одоо шуугч нь штэ тийм ээ одоо 2 сая хүрлээ. Тэгэхэд манай 108 мөргөш ажиллав. Монголчууд бол барьсаар байна. Тэгээд эрүүл мэндийн яамны бүх одоо эмч нар та онцгой байдлын одоо хүмүүс итгэрээд гэдэгт харьсаар байна тийм. Харьсаар байна. Сайн сайхны тарьсаар байна. Манайхан гэдэгт сэрэмж алдаж болохгүй мастаа зүгээрээ. Гараа хараа 4 5 сар бол гэрээсээ битгий гар бас унтж хар дар. Олсын онцгой комеди ин хүн өндрлж байна. Тэгээ таалагдсан бол та бүхэн манд шингээ шэр хийгээрэй гэж хэлмээр байна. Баярлалаа. Эй, мөн манай нэвтрүүлэгтээ одоо хамтрахыг хүссэн албан байгууллагаа бол хизээч харамсахгүй. Танай орлого 3 дахин өсөх болно. Тэгээд чадчихээрэй. Хөтлөгч нь бас цалингаа нэммээр байна үндэ нэрээ. Өөр орлогын үүднээс мэн үншил гэж. За 3 дахин өгөө. За ингээд улсын онцгой комеди шоу 3 дугаар анги инх өндрлж байна. Оролцсон залуустаа баярлалаа. За ингээд мэдээ залуусаа та бүхэн одоо комментиг уншиж байгаа шүү. Тэгээд лайк, шеэр хийж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд өргөжлүүлээд шингэн шеэр хийгээрэй. Ингээд хэн ялгч болсон торгон мучийг хамтдаа тодруулцгаая. За ингээд дэлгэцийн юм тод байгаа. За ингээд сүүлээсээ явчи. Сүүлээсээ нэгдүгээр баринд манай Чэги. Сүүлээсээ нэг ч үгүй. Оргоогоос охинтой нь яг охин авлаа. Хоёрт Беги. Сүүлээсээ хоёрт Беги. Миний өгш хоёр дахь шиг гэх мэтээр хэлэхгүй. Гэхдээ сүүлээсээ их байж байгаа. За, гурав дахь хин орсон байх хэр манай комедиан Баяра. Баяра маань нэг л ер нь 35 мянга шүү дээ. Тэ. Бол өдрийн хаалт яаж сексэн юм бэ? Баяра такси гэдэг юм уу? Яг надтай надад хоол авч ирээд байна. Аюутан, аюутан. Наш болчих шүү дээ. Ажилт болчих шүү дээ. Аюутан байсан. Аюутан байсан. Аюутан байсан. Аюутан байсан. Тэр үлсэглэн, тийм үлсэг харц байна. Аа, жак яах зээсэн юм гарах шиг. За, тэгвэл болё гэж. За. Аа, дараагийн байранч. Комитян. Савга! Улаан орсон юм шиг тий, улаан хасаагаар дагинсан байна. Аа яа яа, нэр яваа шинэ үнтэй бас тавиад бас баяр. Одоо бид хүмүүс одоо хүмүүс үтээгүй. Йоо, чикрөө шиг аа. Би одоо юм өгөөд байгаа юм шүү. Дөрөв хасаа өгнө шүү. Манийх нь бидэг шүү. Наа. Нөр хоёрыг бас өгч байгаа юм. Биш. За бид дөрвийг аваа. За хүрл байранд тийм ээ. 3 дугаар байранд. Орсон хэдэ энэ бол комедиан Паска. Наваха онгийн папи. Папи. Папи бүгд нэгтэй. Дөнгө папа. Папи. Папато. За. А манай хоёроос тэнцсэн юм шиг харагдаж байна. Тэмүү. Аа тийм байна. Үлэмжийн үед те. Яг 50-50 минут үү. Тийм байна. За ингээд юу нь бас өрсөлдөөн бас ширүү явагдсан те. Тэгээ манай Жаки маань бол ингээд улаан хасаа 5 гэсэн үг одоо тоолох юм бол надаа бас 5-аас авсан байна. Билдэ санти 5-д хамттай байна. Үрч. Нууны шүү. Ямар ч юм батагаа нэг ам үрчүүлчихсэн. Тэгээ баг. Тэсэй баг. Жакер төхөл. Гэхдээ би яг оо бата олон удаа ялсан учраас зүгээр ялагчаар нь бол тээ. Бас Жакига чигж үзчихээн. Бас саний тоогоор илүү бай. Саний тоогоор илүү. Яг хоцотоо ялагч. Тэ ер нь бол хийцүү. За ингэж хоёр ялагч тодорсон. Комедиан Бата Жаки. Баярлалаа зөвсгөлээ. Баярлалаа залуусаа. Яг рил юм шүү. Нэмдэг санти биш. Хэлдэг санти байлаа гэж. Ясын нэг. Ингээд бидний өрөө хараад ид. Амьдра.